Чипс үйлчлүүлэгч. Ха. Өх, тансаг газрыг байх гэж бодсон чинь хогийн сав юм шивдэ. Манай ус чинь тавтаа морил өнөөдөр танд яаж туслах вэ? Үсээ засуулахын тулд хэр удаан хүлээх ёстой вэ? Яг одоо бол цаг орчим хүлээн. Цаг гинэ. Би тийм удаан хүлээж чадахгүй. Би дээрээ дуудаж байна. Би 2 цагийн өмнө ирсэн. Бүгдээрээ уучлаарай. Заримдаа хамгийн гоё засалт ихэд жаахан хугацаа ордог юм л да. Битгий болсон болоогүй шалтак тоож. Та нар өөрсдөөсөө ичмэл таарна. Энэ таны баримт. Сүүн крем түрхүүлэхэд 30 ногоон гинэ. Жимсэр жимгэлэхэд 50. Ястаа лөвөрчд байна да. Нэрэл үнэтэй шүү. Би ус засуулга утасны төлбөрөөр төлөх хоёрын нэгийг сонгох хэрэгтэй болсон. Хөө. Манайх маш чанартай орцнуудыг хэрэгэлдэг. Орцнууд нь үнэтэй. Маш чанартай. Хаалхны заахмын гэж худлаач юм билүү яаж мэдх юм? Ийм удаан хүлээлгчгээд ийм их мөнгө авдаг газрыг би лам мэдэхгүй. Бэл байсан бол ийм хогийн газарт биш миний цаг мөнгийг үнэлдэг газарт очино. Нөгөө бас үнний ортой юм ярьлаа. Гэхдээ би эднийхийг хамгийн шилдэгэн гэж бодсон. Ер нь шинэ ус чи хайж үзэх үү? Өглөөний мэнд. Ноён талхаа ирээд харда. Нэг л биш байна. Юу гэсэн үг вэ? Юу вэ? Сайн байцгаана уу? Талхны газрын нууц материалууд. Би саран амттан байна. Талх үсчний газар хотын шилдэг газар гэдгээр нь албартай. Өглөөний минь Чако, өглөөний минь ноён талхаа. Гэвч бид тусгай мөрдлөгөөрөө өндөр өн чанаргүй үйлчилгээг нь олж илрүүллээ. Заримдаа хамгийн гоё засалт ихэд жаахан хугацаа ордог юм л да. Таалагдахгүй бол өөр газар руу оч. Би ингэж хийснээр санахгүй байна. Эднийх дундаж үсчний газраас хамаагүй өндөр үн авч. Тэнэн үйлчлүүлэгчдийг мөлжидэг. Манайх маш чанартай орцнуудыг хэрэглэдэг. Үгүй, зүгээр л үйлчлүүлэгч нартаа тэгж хэлээд мөнгөний авдаг юм. Энэ худлаа. Гүтгэж байна. Манайхыг дампууруулах гэж албаар ингэж байна. Хөөсөн. Натга ханаас авсан? Энийг үү? Гудамжны эсрэг талын шинэ ус чинь үнгөө зоош тарааж байна лээ. Энэ чинь өчигдөр ирсэн нөгөө муухай чипс биш үү? Гарцаагүй энэ чипсний хийж байгаа хэрэг байна. Тэгээд үзгэлтэй. Үнтэй ус засалтнаас залгаж байна уу? Шин засалт хийх гэж удаан хүлээмээргүй байна уу? Чипсний ус чин гэр үйлчлүүлээрэ. Хаалхны газрын гудамжны хамгийн шуурхай хямд ус чинь шүү. Бүх засалт $1. 10 минутанд заасна. Утгагүй. Би очиж хараадах юм. Ноён талхаа, би ч гэсэн явъя. Манайх үйлчлүүлэгчдийг 10 минутанд шин төрхтэй болгодог орчин үеийн технологиг хэрэгэлдэг. Баталж чадах уу? Яаж тэх юм? Аха! Ха! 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 Гоё болж. Ямар хурдан юм бэ? Модоноос эдний хэрүүлснэ. Замаа Араа. Намайг шүү. Айдвэ. Би өнгөрч. Ноён талхаа, битгий сэтгэлээр өн бидэнд хийж чадах зүйл байгаа л ёстой. Өглөөний минь. Юу ялгааны зохиур вэ? Ялааны сэд байвал хийх ажилтай байхын тулд цогтх юм уу? Нэр нү. Шоко та их ухаантай юм аа. Байзаарай. Өнөөдөр яагаад нэг ч ялаа нисэхгүй байна? Хөөх, хажи юм шүү. Бүх ялаанууд чипсний үсчин рүү яваад өгсөн. Яасан гинэ? Хөөх, ялаануудад хүртэл таалагдж байна. Нэг л биш байна да. Шоко, ингэж болж байгаа мó да? Манай ус чинь хаалга хаахаар ажилгүй болмоор байвал чи явж болно шүү. Нэг газар нэг л хачин байна. Орж харцгаая. Харахгүй шинэ орчин үеийн үсчин байна.
Ямар их сүүн крем бэ? Би өглөө болгон шинэхэн сүүн крем хийдэг. Гэхдээ энэ хамаагүй амар юм аа. Сүү болгоомжтой. Энэ яста сандаг санаа байна шүү. Сүү чи гайгүй юу? Туслаараа би саруулаа хугачих шиг боллоо. Хугацаа нь аль эрт дуусчихсан юм байна штэ. Юу? Нэрээ юм уу? Ганц кремч биш. Хэргэлдэг жимс нь ялдарч муутсан байна. Ийм байхад ялаанууд эдний үсчингээр эргэлдэхээс яах вэ? Ямар муухай юм хийдэг юм бэ? Хөөе, энэ үс тасдаг машиных нь удирдлага байна. Энэ товчоор асаадаг юм шиг байна. Хөөх, ямар хурдан юм бэ? Манай үс чинь ийм машин байдаг ч болоос. Үгүй байлгүй дээ. Бүр хурдлуулж болдог юм уу? Сүү, зогсоогоорой. Сүү. Туслаарай, энэ амьдралын минь хамгийн сайхан юм. Энэ чинь суул турны бөглөөс гаргагч байна. Чих ухагч, чимхүр. Ийм бохир зүйлэр үс застдаг юм биш үсттэй. Нотолгоо болгож зураг дараадах юм. Яаж энэ бүхнийг нууж чаддаг байна? Ийм муухай үсчин гэдгийг заавал зарлана. Сүү, чи зүгээр үү? Үгүй хэлгүүдээ. Энэ чин чипсний сав биш, том хогийн сав байна шүү дээ. Хогийн савыг үсчний газар болгочихсон юм уу? Ариун цэврийн өрөөнд байдаг хогийн сав бидтэй. Юу? Бүр заваа юм аа. Энэ бүхнийг заавал баримтжуулах хэрэгтэй. Айдар таха магтаа тонаш. Намайг гүтгэж байна. Чи хэрлэг тэнэгүүд. Одоо болон гялалзаж байсан чи одоо өчигдрийн муудсан төмс боллоо. Бохир заван хуурм эхлэгч чипсний үсчний газрыг ариун цэврийн шаарлах хангаагийн улмаас хаасан цочирдом зүйл боллоо. Ингээ нэгж мэдсэн юм аа. Мундаг гэдгийг минь бүгд мэднэ. Би огт санаа зовоогүй. Сүү, Шоко, өнөөдөр олон үйлчлүүлэгч ирэх байх. Бэлтгэлтэй байгаарай. Мэдлээ ирхмэ. Чипийн хувилдаан. Үгүй, миний ус муухай. Чи яаж ажилласаа халахгүй байгаад байдаг юм бэ? Дахиж танаас Хүдэж бай буцаад ир. Битгий явалдаа. Хотын хамгийн сайн үсчин. Дишэлийн 3 хот өгсөн байлээ. Яагаад бүгдээрээ энэ талхыг магтаад байдаг байна? Сүү. Байгал доо сүү. Хэцүү юм юу вэ? Битгий дээд талын чимгийг унгаад бай. Хөөрхий хүүхэд чадлаараа л хийж байгаа штэ. Чи маш мундаг бай. Ястай мундаг. Миний хайртай бяцхан ажилчин. Ноён талх хатуу хахир зангаараа алдартай. Тэгэхээр энэ хүүхэд их чадвартай гэсэн үг. Ха! Өнөөдөр би хүн илсүүлж явдаг хэрэгэ. Ямар маргааш уулзъя баяртай. Хурдхан бяцлагтай хамт тоглох юмсан. Сайн үсүү. Оо, чипс мөн бидтэй. Хоёулаа ярилцаж болох уу? Юу ярьдаг? Сүү, чи надад ажиллах уу? Юу гэж бодож байна? Танад ажиллахаа. Үгүй. Зүгээр бодож үзээрэй. Миний нэрийн хуудас талхын давдаг цалингаас чинь 2 дахин их өгье. 2 дахин. Дээр нь бас манайд даг юмнууд байгаа. Хувь цааны сонголт амралтын өдрүүд гэх мэт. Уучлаарай. Үгүй. Ноён талхны үсчний газрын ажлаа би юугаар ч солихгүй. Тэгээд ч хувьцааны сонголт гэж юу байдгийг би мэдэхгүй. Баяртай. За. Үнэнч гэдэг чинь хамгийн сайн чанар. Ингэх тусам би чамайг заавал ажилд авна да. Салин нэмэх сайхан л да. Гэхдээ ноён талх мөнгнөөс илүү чухал. Чи энд байна уу? Байрны эзэн. Майрны түрээсээ хизээ төлөх гэж байна. 3 сар төлөөгүй шүү дээ. Харин тийм ээ. Намайг уучлаарай гэдэгтэй. Төлж чадахгүй бол 7 хоногийн сүүлээр нүүгээрэй.
Ээж хурдан хаалганд орох ёстой гинэ. За ойлголоо. Би удахгүй мөнгө явуулъя. Би усны төлбөр, газ, бас тогны мөнгө төлөөгүй юм байна штэ. Мөнгө хэрэгтэй вэ? Сайн уу? Ноён чип үү? Тийм ээ, би байна. Та харда сүү загтал үлдээсэн байна. Хачима. Юу гэсэн бэ? Ажлаасаа гарлаа гин. Тэгж байна уу? За ажилд орцгоё. Үсчний газартаа ажилтан аваад намайг хардаа. Ажлынх нь анхны өдөр сайн дарга байхгүй болохгүй. Ингээд ягаад ирэхгүй байна? Ноён чип. Хатарсан дүнхээр уучлаарай. Аль вэ анхны өдрөө ажилласаа хоцроод байхдаа яадгийг. Тавтаа морил. Танаа үсч ноён талхны үсчний газрыг бодох манай дээрээс хол юм аа. Би гүйж ирлээ. Олон амьдрдаг гинэ хэцүү шүү. Одоо Юу болоод байна? сүүгийн хувийн унаа. Одооноос энэгээр ажилдаа ирж байгаарай. Хөөх, үнэхээр янзтай. Чамайг өдөр болгон гэрээс чинь авна. За. Тэгэхээр юу чаддгийг чинь харъя. За. Эхлээд юу цэвэрлэх вэ? Үгүй. Наатахаа үг. Цэвэрлэгээ хийхэд авьяас чи дэндүү хайран. Үс хэр сайн застгийг чинь харцгаая. Юу? Нэрээ надаар засуулах юм уу? Тийм ээ. Ноён талхынд ажиллаж байсан болохоор юу чаддгийг чинь харцгаая. Үйлдвэрлэгч чамд боломж гарлаа. Яна, би анхудаа л үс засах гэж байна. Чадвараа гаргах цаг боллоо. Чи юу хийчих вэ? Ахиж танахаар үйлчлүүлэхгүй дээ. Битгий явал та. Чи яаж байгаа бэ? Үс засалгүй утсан болохоор булчин маань хатуурчгаж. Бол чин хатуурсан. Тэгээд надад хэлэхгүй дээ. Энэ юу болоод байна? Чамд туслахын тулд би хотын шилдэг бариач дэх хөсөлсөн. Би чинь гайгүй болохоор хоёулаа ажилдаа орц. Их баярлалаа. Цаашгүй ах юм. Яасан болов? Санаа зовлтгүй. Миний карьер. Хөөх. Зөвхөн их баярлалаа. Уулзаж унах нэ. Өлсөө юу? Өлсөж болохгүй шүү. Чинхэн суши амталж үзтээ. Хамгийн амттай өдрийн хоол. Хоол эзэн чинь найр хурж иглээ. Ядраа юу? Манайх дуг хийх ортон сайн хэрэг шүү. Ямар сайхан юм бэ? Ямар тэнэг хошигнод вэ? Энэ жаал талхын хийснээр үнэхээр мундаг ажилтан байгаас. Ой сүү. Юу? Би гадуур гарч ойр зуурын ажил амжууллаа. Үсчний газар харж байгаарай. Хүлээгээрээ үйлчлүүлэгч орж ирэхгүй бол би юу хийх юм? Зүгээр байж л бай. Надад ямар хамаа байх. Бас нэг юм байна. Манай найз шинэ ажлыг мань хармаар байна гэсэн. Найзыгаа дуудаж болох уу? Юу яасан ч болно. Зүгээр. Гоё да. Баярлалаа дарга. Найзтай үсчний газраа санал болгоод хямдрал үзүүлээрэй. Ойлголоо. Намайг эцгүүд үсчний газрыг минь харах ажилтнтай байх сайхан юм аа. Хоёулаа ихэд нэг тоглоё. Харин тийм байгаад хаашаа харсан цангис байсан. Юу бабана? Хөөе, буцаад ирсэн үү ирэх мэ? Сүү, хэтэрч бай шүү. Үсчний газрыг минь буулгаад хайчгаж юу хийж гисэн юм бэ? Нөгөө таныг найзыгаа дуудаж болно гэхээр нь би бэлтгэл дуудсан юм. Тэгсэн чинь зайдасхан атаархаад бас ирмээр байна гэсэн. Тэгээд чаага гурваад бүдүүлэх штэ. Нэрээ бас бариач нар их сайхан сэтгэлтэй болохоор өөрчлөсөн. Миний төвчээр алдарлаа. Талха, тэр сүүний хайрцагтай жаал ямар учиртай юм бэ? Юу яриад байгаа юм бэ?
Ойлгож л байгаа үсттэй. Миний үсчин яасныг хар. Амшиг болгочихлоо. Сүү тийшээ явсан байх нэм. Танад ажиллах дуртай гэдэл явсан байлгүй. Энэ бүхэн чамаас болж байгаа юм. Тэрийг буцааж ав. Чи өөрөө л анх ажил авмаар байна гэсэн штэ. Одоо тэр жал чиний асуудал. Харин би Шоко нохоо хоёрыгоо санаж байна. Ноо хатсан хөгшин мангас. Та нар ноён чипсээ хатсан бодгой хутлаа дүрсгэж. Манай ээж ихтэй байсан. битгий задад хүч хэрэглэх муухай. Энэ хоёр миний гадаа зодтолтой байгаа. Сүү буцааж өг. Манай үсчний түүхэнд байгаагүй хамгийн мундаг ажилчин. Эзэж өгөхгүй. Сүүл бүх цаг үеийн шилдэг дог ажилчин. Шоко сайдсан хоёрыг л ав. Сүү хэзээж өгөхгүй. Өгшин эсгэгч. Ноён чипс. Намайг ажил тамаар огт ойлгож байна. Гэхдээ хүч хэрэглэх бол хариулт биш. Би хизээж бусдыг ингэж зоддог ус чинь ажиллахгүй. Өөрт ноён талхынд ажиллана. Юу гинэ? Хэрхмэ? Таны гинтэйг үз. Би ахиж хизээж танаагаас явахгүй ноён талхаа. Үгүй. Намайг үнээр уучлаарай. 5 хоног дарааллаад үйлчлүүлэгч ирсэнгүй. Сүү наа чих чин юм сонсохгүй мó. Би чи хэзээ битгий тэлцэнүү. Ууч дараа ноён талхаа дараа чи удаа мартахгүй. Үгүй. Үйлчлүүлэгч ирэхгүй байсан ч яах вэ? Хотоохон энийг цэвэр. Мэдлээ ирэхмэ. Чипс нэв чип. Бас л үйлчлүүлэгчгүй өдөр. Уучлаарай үсч мөн үү? Тэгэлгүй яах вэ хэмээ? Хотын хамгийн шилдэг үсчин миний би чипс үйлчлэхээр. Хонгор тэр талхны өсчний газар байна. Хөөе нэрээ тэнд ажилладаг ноён талх хамгийн мундаг үсчин гэсэн. Тийм ээ. Энэ дэлхийд өөр мундаг өсчин байхгүй. 2 сарын өмнөөс урьдчил захиалга өгөхгүй бол цаг оддоггүй гэж сонссон юм байна. Би үсээ засуулмаар байна. Хурдлаарай. Явж очрлээ. Энэ үсчин рүү орох шаглаа шүү. Талх. Тэр залуу амьдралыг минь баллаж байна. Чаддагсан бол тэр тэнэг хуучин талхыг. Байцаарай. Тийм ээ. Олцголоо. Чи өнгөрсөн доо талхаа. Ингээд болчихлоо. Энэ компьютерийн чипний ачаар би талхыг хаанч байсан хянаж чадна. Хяналтын чип над дээр ингээд. Харин энийг талхны духан дээр наа гаргах хэрэгтэй. Тэгвэл миний хэлсэн болгоныг хийн. Ноён төлөвлөгөөгөө туршиж үзнэ. Я. Оо, янзтай. Ла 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 ла. Гайхалтай. Одоо тэр хатаж хуучирсан буудаан дээр суйрлуулна. За талха удахгүй бизнесийн чинь хугацаа дуусна. Ноён талхны үсчний газар тавтай морил. Заваарс. Чин ялаа оруулчихлаа. Болчихлоо. Үнэхээр болчихлоо. Одоо ямар их хөвгөлд нэгэж болгоомжлоорой талхаа. Нэгдүгээр тул нэгдүгээр. Арайг нь баллаад өгнө. Юу? Хөөе, та зүгээр үү? Ноён талхаа юу хийгээд байгаа юм бэ хэрхмэ? Үжиглэг буутай юу? Энд нус байна. Энэ хоёр хоёулаа ухаанаа алдчихэ. Ахаа зөндөө байгаа шүү. Угаасаа ингэж юм уу? Хэд их ажиллаад ухаанаа алдчихсан юм шиг байна. Ээж би энэ талхнаас яагаад вэ? Ухаантай байлдаа энэ ямар хажуу болчихвоо. Талхыг харж чадчих байвал өвдөж байсан чи яах вэ? Ясаамар атхыг хорлон сүйтгэхэд ус хэрэгтэй байна. Байц ус уулгаж болохгүй.
Талханд халуун ногоотой сүмсэл болно. Ноён талхаа өөрийгөө битгий эндэлдэ. Ямар байна та? Чи одоохон завнаа. Өөр олон сонголт байгаа. Васаби хийлээ. Ноён талхаа та зүгээр үү? Ноён талхаа. Одоо бүгд чамааг мундаг гэж бодгоо болсон байдгүй. Гэхдээ энэ хангалтгүй. Бизнесийн бүрэн мөсөн тампуур уулмаар байна. Аха! Ажилчдынхаа цалин нэмбэл яахвал мөнгө хамаагүй хурдан алдна да. За, ажилчид чинь 10 дахин их цалин авна. Ноён талхаа та яаж гисэн бэ? Юу дуугаралтай бэ? Ноён талхаа. Шинэ гэрээ. Одоо гарын үсгээ зур. Шинэ? Ажилтны цалин өнөөдрөөс эхлээд 10 дахин нэмлээ гинэ. Ухаанаа алдчихаж талханд агуулганда гэрлүүгээ уйлаад явдаг штэ. Дээр нь бүгд өдөрт 4 цаг ажиллана. Би тэрийг хараагаад хэдэн хоног болдог. Дахиад байгаа юм. Үгүй хэлгүй. Ажилчид сардаа нэг удаа урамшуулал авч мөн амрана. Талхаа. Бид буруу хийсэн бол битгий ингэж тоглолтоо. Би ойлгохгүй байна. Альвэ хурдан гарын үсгээ зур. Сайхан та. Хамаг мөнгө ажилчдаа өгч дуусаад үсчний газар чинь дампуурна. Яагаад энэ хүүслэгч байгаа юм бэ? Өнөөдөр нэг шилдэг мэдээ. Даргаасаа илүү хичээж ажилдаг ажилчид үнэхээр урам авмаар ажлынхаа юунаас урам авдаг вэ? Талах ажилчдаа санаа тавьдаг гэдгийг харуулсан. Тиймээс илүү хичээж ажил. Одоо хоочлоо. Талах үсчний газар тавтай марил. Өнөөдөр ирсэнд баярлалаа. Дуртай үсний засалтаа сонгоорой. Бид удахгүй үйлчилнэ. Баярлалаа. Эднийг шилдэг үйлчилгээтэй. Ажиллахад ямар сайхан газар вэ? Талах үсчний газарт ажиллахад гомдолмор зүйл байдгүй. Одоо ярих заваалга ажиллаа хийх ёстой. Өнөөдөр доктор 1000 лаад үсгийг хийх болно. Талах үсчний газар тавтай марил. Хамгийн орондоо энэ хичээнгүй ажилчдыг харж байсангүй. Үгүй. Талхыг дампууруулах гэж байгаа тэднийг бүр жаргалтай болгочихлоо. Ингэж баг цаг алгаа. Талхаа, үнэ 50% хямдруул. Бүгд асуулт 50% хямдсан шүү. Тийм ээ. Манай дарга ухаанаа алдсан. Эдний үсчинд орохыг хүсдэг байлаа. Дан ч үүний боломж гардаггүй байсан юм. Чи хөгшин эмэгний мөрөөдлийг биелүүллээ. Би мөнгө хэмжихийн тулд хүүхдүүдийнхээ үсийг өөрөө засдаг байсан. Одоо мэрэгжлийн үнээр засуулах нь байна штэ. Энэ супер. Тийм ээ, талах үсчин хийцээ чи малдартай байгаагүй бах. Өгөөмөр занг нь хот даяар мэддэг боллоо. Ядуурх ёстой байсан штэ. Ерөөсөө миний хүснээр болсонгүй. Тэнийг зүсэм талах. Одоо ингэнэ. Хайртай бүх зүйлийг гаргаж хаяна. Талах. Машиныхаа түлхүүрийг аваад гаргаж хаяа. Баярлалаа. Хандив өгс өгөөмөр сэтгэлд чинь баярлалаа. Сургуулийн тойрон аялал болж байгаа болохоор өнчиг хүүхдүүдийг зугаалганд авч явж чадхаар боллоо. Машинуудаа өгсөн баярлалаа. Би амьдралыг чинь хүртэл авч чадна. Талхаа, чи байшингаа хүртэл үнгүү бэлгэлэх болно. Отын даргын хувьд талархал илэрхийлье. Байшин чинь гайхалтай асрамжийн газар болно. Баярлалаа талхаа. Их сайхан сэтгэлтэй. Энэ муу хөгшний зүрх бүлээцлээ. Би яагаад ялахгүй байгаа бэ? Тал улам бүрэл сайжраад байх юм шудраг биш байх штэ. Одоо эрчимтэй арга хэмжээ аавна. Чамд сохор зоосч үлдээхгүй дээ. Талхны Монгол хотын жинхэнэ баатар. Бусдыг их сэтгэл чинь бидэнд урам хайрлаа. Ийхүү би чамайг баатар болгож байна. 100 жил татам ганцаар талхыг баатар залгаж хэлдэг гэсэн. Нүдэ олсон шанал боллоо. Одоо баатрын хаан хөшөөг дэлгэцгээе. Бүх хэд хөрөнгөө хандвалсан. Энэ дэлхийн хамгийн өгөөмөр талх. Нэр нь бүх цаг үеийн түүхэн номнуудад бичигдэн дээ. Тэд хөшөө хийсэн юм уу? Алтааруу? Талх
Яа. За яг уу талхаа. Би сүүлчийн нөөцөө ашиглах хаста. Талхаа. Сайн үйлсээ үргэж илүүлээд үсчний газрын гэрчлэгээ гаргаж ирээд надад өг. Тийм ээ. Талх үсчний газар утгахгүй миний их болно доо. Талх үсчний газар миний их болно. Миний толгой. Юу болоод байна? Ноён талх. Та нар чинь ноён талх. Ноён талхыг буулгаа. Ноён талх. Ноён талх. Ноён талх. Буулгаач. Нуруу өвдөд байна. Та нарыг шүүх шүү. Энэ дурсгүйтэй өгсөө. 1 жилийн дараа Ээж энэ юу том хөшөө вэ? Талхны Монголд хотын баатар шүү дээ. Талх гэдэг юм. Миний хүү том болоод яг талх шиг өвөөмөр сэтгэлтэй болох ба та. Бүгдэл талхыг хайрладаг. Чипс хүртэл дэндүү хайртай болохоор хөшөөг нь үнгүй өнгөж өгдөг. Ямар мундаг ах вэ? Би том болоод яг талх ах шиг болмоор болох уу ээж? Болохгүй яах вэ хөөмин? Үсээ даатгсан нь. Сайхан өдөр бай. Хадагтай ноёдоо хөдлөгч Красан мэнчилж байна. Хоёр оролцогчийн маань хөргөгчийг хоосолж үсийг янзалж өгөх үсээ даатгалаа шоу. Энгийн бүтээгдэхүүнээр хамгийн сайхан үстэй болгож өгөх хамгийн шилдэг үсчийг танилцуулж байна. 99 дахь удаага ялагчулж байгаа талхчны газрын хамгийн шилдэг үсчин ноён талхаа. Тэрний өрсөлдөх талх бол үсчний газраа сурчлагаар ирсэн үсчин Донат. За тэгвэл одооноос 10 минутын хугацаанд үсийн янзлаарай. Үнэхээр гайхалтай байлаа. 5 минутын дотор засалтаа дуусчихлаа. Шалтины оролцжээ. Өнөөдрийн ялагч бол Оцавиастан үсчин талх байлаа. Ахаа талх ялчихлаа. Энийг хата 7 хоног бүр талх ялаад байхаар үзэлтийн хувь байнга буураад байна. Угаасаа талх ялах юм чинь хэн үзэх юм бэ? Үзэлтийн хувь энэс илүү буураад байвал манай хөтөлбөрийг хаачих шүү дээ. Үзэлтийн хувь өсгөмөр байна уу? Үзэлтийн хувийг огцсон ихсгэх арга байгаа л да. Захирлаа. Одоо ялах юм бол тасралтгүй 100 дугуйгаа ялна гэсэн үг. Үдшиг хийх үү? За төвөгдөө хэрэггүй. Би ямар анх удаа ялж байгаа биш үү? Ямар сонин мэдрэмж вэ? Одоо үсээ даатгалаа шоуны 100 дахь тусгай дугаарыг эхлүүлж байна. 100 дахь ялалтаа байгуулахаар бэлдэж байгаа гоц авьяастан үсчин ноён талхаа. Тэрний эсрэг ноён талхын 100 дахь ялалтыг зогсоохоор ирсэн оролцогч болов. 100 дахь тусгай дугаар болохоор хэцүү хүн оролцох баха. Талхыг ялгаар ирсэн үс засалтын амьд бурхан ноён чипс. Инээдтэй маа. Ар хурсус болгон муухай болдог юм чи амьд бурхан ч мөн л доо. Чипсүүдээ. Шаалтны сандарсан байна. Ноён чипс үс тасахта надаас ч муу штэ. Та нар инээхэ бол талх чи бэлгэлтэй байгаараа. Чи ч өнөөдөр дуусан да. Чи юу гэнэ? Надад өнөөдөр нууц зэвсэг байгаа. Нууц зэвсэг. Тэгвэл энэ хоёр үсчинд үсээ даатгахаар ирсэн зочдоо танилцуулъя.
Ноён чипсийн үйлчлүүлэгч бол дэлхийн хамгийн шилдэг Банжин кино компани ерөнхийлөгч Бан Найго. Хамгийн орлого олдог Бан Найго байна. Донод хамгаалагч сувралыг хийсэн тэр бомт нү? Бан Найгон үсээ даатгалаа шоунд оролцож байгаа сэтгэгдлээсээ хуваалцсан уу? Талагчны хотхонд хамгийн их орлого олдог Бан Найго гэгч байна. Тийм ээ, бид ч гэсэн найдаж байгаа. Тэгвэл Бан Найгоны авчирсан хөргөчийг танилцуулъя. Бурхан минь ийм байх гэж хөргөчнийг хэмжээж гисэн ёстой дээд зэрэглэх юм аа. Дээд зэрэглэлийн бүтээгдэхүүнээр дүүрэн байна да. Би ч гэсэн ганц удаа үсэндээ тавьж үзэх юмсан. Талхны газрын хамгийн баян гэсэн шиг хөргөчийн дэх бүтээгдэхүүнүүд нь ч гэсэн гайхалтай байна шүү. Гэрт маань маш олон хөргөгч байдаг болохоор нэгийг л авч ирлээ. Ийм дээд зэрэглэлийн бүтээгдэхүүнүүд өгөөд байхдаа яадаг юм? Иймгээ юмд юун сүртэй оролдог юм. Гайхширх юм бүр ч олон байгаа шүү. Тэгвэл ноён талхны үйлчлүүлэгчтэй уулзцгаая. Оролцогч гарч ирнэ. Бурхан минь Энд хараад иннэ. Вэн талагч нэ. талагчны газрын хамгийн шилдэг сексэхэ гуйлагч Бангуй гарч ирлээ. Сайн байна уу? Юу вэ? Гуйлагч юм байна. Энэ чинь шудраг биш байна. Үстэсхтээ өөртөө итгэлтэй бол хэн оролцох нь ямар амаа вэ? Зя тэгвэл гуйлагч Бангуй хөргөгчийг хөргөгчөнд юу байгааг харах уу? Юу вэ? Бүгд л хоолны хаягдал байна штэ. Хитрхи шудраг биш байна штэ. Тийм ээ, хараад байх юм алга. Яана, загирл маань ялагдах нь байна штэ. Сайн байна. Үзэлтийн хувь огцом үсэж байна. Дээд зэргийн төрс, нэгэсийн гүргэм, чавга, чихэргээд тансаг бүтээгдэхүүн хэтэрхий олон болохоор юунаас нь эхэлж хэрэглэхээ мэдэхгүй л байна. Ийм хачин үсчний газар гэж хаан байсан юм. Ялдарсан улаан лойд нэрсээр яаж үс янзлах юм бэ? Ямар гоё юм бэ? Үгүй, тэр чинь Талагчны циркийн гоц авьяастан алиалагч Жампл Галун биш үү? Хэний талга болчихсон энд байж байдаг шүү. Ахта! Энд гуйлагч талх яасан сайн жангал ярддаг юм бэ? Та ч арай домогт алиалагч Жампл Галун биш вэз? Дэмэ мөн байна. Би Галун байна. Жампл Галун тантай энд таардаг байж. Гэхдээ яаж яваад гуйлагч болчихсон юм бэ? Би талагчны газрын хамгийн шилдэг алиалагч байсан. Нэр хүн сайтай мөнгө сайн олдог байлаа. Гэвч аимшигт пнава вирус талагчны газар тархаж бүх үзмэр цуслагдсан цэрх маань дампуурсан. Ажилгүй болсон би эхнэр хүүхдээ арах нүргүй болоод гэрээсээ явсан. Тэрнээс хойш гудамд хонголдог орон гэргүй хүн болчихсон. Намайг талиалагч орон болох гэж. Хитрхи өрөвдмөр юм аа. Коронавирус ёстой муухай. Бэхнэр үүтэйгээ дахиад уулзаж чадах болов. Тэгэлгүй яах вэ? Энэ гоц авьяастан үсчин таныг дахин төрүүлэх болно. Нэр юу? Эхнэр хоёроо үнэхээр их санаж байна. Би Ноён талхаа Галлууны гэр бүлийнхэнтэй уулзуулаарай Та юм бол бэ? чадсан шүү дээ. Ноён талхаа танд хийж чадахгүй юм байхгүй гэж дандаа онгордог шүү дээ. Ноён талхаа бүгд танд найдлага тавьж байна шүү дээ. Гой, ноён тон надад туслаач. би нэг үзээд алдаа. За ингээд үсээ даатгалаа шоу эхэлж байна. Хитрхи олон юм байгаа болохоор альнаас нь эхлээд хэрэглэхээ мэдэхгүй байна. Экосүүгээр хийсэн сүн кремийг эхэлж түрхээд дээр нь далайн чихний дотроос нэмээд хамгийн дээд зэрэглэн төрс тавьж гүргэн тавиад эцэст нь алтын нунтаг цацчихвал аргагүй цаг үеэсээ төрүүлж алгасан цагвар боллоо. Юу вэ? Гайхалтай. Одоо л миний чадварыг олж харж байна уу? Чи юу вэ?
Ийм юм байх гэж эдэж яваад үлдээсэн далайн замаг язарсан нэрс улаан лойлоор хамгийн шилдэг засалтыг хийж чадлаа. Ноён талах чаргагүй мундаг юм аа. Ноён талах амьдралын эрээн барааныг харуулж чадлаа. Хөөх, ноён талах үнэхээр мундаг юм аа. Энд чинь би юу? Намайг ийм гоё болгож өгсөнд баярлалаа ноён талхаа. Өнгөрсөн үеийн шаналлаа мартаад шинээр амьдралаа эхлүүл. Яг энэ бүтээгдэхүүнүүд шиг. Хуучин шигээ дахин тайзан дээр гарч эхнэр хүүхдүүдтэй тоглолтоо үзүүлмээр байна. Тийм өдөр заавал ирнэ. Чин сэтгэлээ минь хөдлөж чадах жүжигчин энд байжээ. Манай кино компанид өөр шиг чинь хүнд хүчээр зүйлийг ялан туулсан жүжигчин хэрэгтэй байна. Юу? Бид алиалагчийг гол дүрээ болгосон кино хийх гэж байгаа. Нэр нь Joke. Ноён жам. Та энэ киноны гол дүрд тоглох уу? Би гол дүр тоглоно гэж юу? Тоглоод үзээ. Сайхан боломж байна. Тэгийгэж хэл. Тэгийгэж хэл. Тэгье би бүхүчээд ажиллая. Энэ өдөр захирал маань 100 дахь ялалтаа авч Бид үзэлтээр тэргүүлсэн. гол нариулагч гэсэн хамгийн олон хүн үзлээгээд баярлаж байсан. Ноён чипс гомдлож байгаад Ойлгочиг надад өгөхгүй яасан бэ? Юу? телевизээс хөөгцгийг. Яаж хоног вэ? Харин бид өнөөдөр Жамбилийн киног үзэх гээд кино театрт ирсэн байна. Би нэг хошигнол хэлэх үү. Өөрийнхөө амьдралыг гуниг гутрал гэж бодсон. Тэгсэн чинь үнэндээ жаргалтай төгсгөлтэй байсан. Цаг хугацааны машин. Чиглэг зөөлөн арьстай болмоор байна уу? Ноноо толгойгч миний хэлхийг сонс. Зурагтаар тэр чигтээ талхал гарч байна. Талхчны хотын хамгийн шилдэг үсчний газар аль вэ? Тэр бол ноён талхны үсчний газар. Өнөөдөр ноён талхтай ярилцах болно. Энд хүртэл талах байна. Залхдгүй мүү? Ноён талха та баг байхаас л үсчин болохыг мөрөддөг байсан гэлүү? Тэгэлгүй яах вэ? Манай ээж хэлсэн л дээ. Би төрөхтөд өрөөсөн гартаа хайж нөгөө гартаа сан барьчихсан байсан гэж. Энэ муу талах төрөхтөө дургу хөрмээр байж. Тэгээд зогсохгүй. 3 настайгаас эхлээд ганцаараа үс тасаж эхэлсэн. Ээж аав маань үсчин болохгүйгээд хайж самын минь хайсан ч эрвийнхэнүүд хайж самын минь эргүүлж өгөхийг хараад ээж аав маань ч бодлоо өөрчилсөн дөө. Хөөх, бурхнаас илгээсэн үсчин байх нэ? Тийм ээ. Энэ муу дургу хөрмээр талхны хандыг хагдарах юмсан. Нэрэ яг тийм шүү. Цаг хугацааны машинд сууж талхны багнаас руу очиод үсчин болох хүслийг тас татнаа. Чаалуудын мөрөөдлийг няцтарах шиг сайхан юмч байхгүй л дээ. Ингээд дууслаа. Миний багархалд бүтээл цаг хугацааны машин. Энэ л байхад талх дуусаа. Бяцхан талхаа хүлээж байгаарай. За, 30 жилийн өмнөх үе рүү явцгаах уу? Яа. Ёо, оччихсан байх та. Энэ одоо юу үнэр вэ? Энэ хав тэрчгтээ дүүрэн хог байна шүү дээ. Тэв шүү дээ, дээр үед энэ чинь ариун цэвэр өрөөний хог ясаа байсан. Тэгэхээр үнэхээр өнгөрсөн үе рүү ирчихэж ээж аргагүй ухаалаг шүү. Арай хийж гарлаа шүү. Тарж чадахгүй дээ. Их л харсан жаалууд байна да. Хотын төв шинэ гулгалтын төв нэгцэн байсан. Би өнөө орой дискотек орж зугаацсан аа.
үнэхээр дан хуучны кинонууд байна шүү дээ. Юу вэ? Энэ жал яг талах шиг юм байна. Жала. Чамаа хэн гэдэг вэ? Намаагүй талах гэдэг. Ноён талах яасан? Ийм хурдан талахтай уулзчихдаг байх шүү. Ажил ийм амархан бүтчих гэж. За, чиний мөрөөдөл үсч болох байлоо. Үгүй. Юу? Юу гэж үсчин болдгийм бэ? Мөнгө ч олохгүй, уйдгартай штэ. Би энэ гамбургер ах шиг дэлхийн хэмжээний жүжигчин болоод зүүндээ их мөнгөтэй болно. Маш их нэр алдартай болно. Төрхтөл гартаа хайж сам атгаж төрсөн гэв үстэй. Та чинь мангар юм хааш юм бэ? Талах яаж сам хайж барьж төрөх юм? Талхаа. Одоо кино эхлэх болчихлоо. Энд дээрж байсан бай. Аваа нөгөө. Хаач чухаа. Урд явж киногоо үзцгээе. За аваа явцгаая. Юу вэ? Энэ талх баг байгаасаа үсчин болохыг хүсдэг байсан гэд байсан. Сайхан худлаа ярьж. Энэ цалиг дэндүү жоохон болохоор болохгүй юм байна. Залуу талх дээр очноо. Одоо зөв цагтаа ирсэн байлгүй дээ. Энэ чинь улаан буурцгны бомны үсчин байна. Талх үсчний газрыг өвлөөгүй байгаа юм болов аа? Талхаа. Ингэж муудаж гинтсэн чимс авчирдаг нь яаж байгаа юм бэ? Уучлаарай, хямдхан байсан. Бид нэр заавал хамгийн дээд зэргийн бүтээгдэхүүн хэрэгэлдэг гэж хэлсэн мэт дээ. Юу вэ? Энэ талх чинь залуу байхдаа ямар ч хэрэггүй хэвдэн байсан байж тээ. Одоо тэгэхээр би заваагаад өгнө. Эрхмээ тавтам орилно. Үйлчлүүлэгч орж ирж байхад уух юм эхлээд өгөх хэрэгтэй юм биш үү? Ямар муу үйлчлэгээд юм бэ? Эрхмээ, уучлаарай. Талхаа юу хийгээд байгаа юм бэ? Үйлчлүүлэгчид бушуухан цай хийж өгөөч. За эрхмээ. Энэ жимстэй цай эрхмээ. Хацгаа. Яаж байгаа чинь энэ вэ? Уучлаарай эрхмээ. Та зүгээр. Талхаа, чи яаж байгаа чинь энэ үү? Эрхмээ, уучлаарай. Энэ залуу шинэ хүн байгаамаа. Яагаараа ийм завхарсан үсчин байдаг байна. Талхаа, чамд яагаараа хийж чаддаг юм ганц ч байдгүй юм бэ? Багэт, юу болоо вэ? Эрхмээ, талх дахиад лалдаа гаргаад үйлчлүүлэгчдэр цай асгачихлаа. Энэ талхаагаа яах юм? Цагтаад өгнө дөө. Нөгөө Талхаа, өнөөдөр та ингэж хайрдаа. гихтээ Өнөөдөр та гэртээ хайр. ойлголоо эрхмээ. Энэ залгаас болоод бүр яахаа мэдэхгүй байна. Өдөр болгон л хэрэг тарьж байх юм аа. Дасгад хугацаа хэрэгтэй л дээ. За, үсчин болно гэсэн хүсэл нь унтарсан байлгүй. Өнөө шөнө чиний мөрөөдлийг би тастатаад өгнө. Юу хөвчлөлтэй байгаа юм бэ? Ой, энэ мангар талх явж байна. Тэр гүнгэлсэн царайг нь хардаа өнөөдөр бас загнуулсан юм шиг байна. Талхын уйлж байгаа царайг харж байчид өдрийн ажил дуусна та. Йоо, энэ талх чинь үнэндээ бол энэ хавийнхаа мангад байсан байж тээ. Гох, тэнийг талах байна. Манай ээж хичээлээ сайхихгүй энэ ах шиг мангар болно шүү гэж хэлсэн. Мангар талах, мангар талах, мангар. Талх хийцээ угаас уух юм болоо. Ээж аав нь ч мөн чиг шаналж байгаа да чаваас. Энэ муу талх чинь энд тэндгүүд орд үзэгдэж байх шив. Гэрлүүн дагаж яваад харнаа. Би ирлээ. Эчи юу вэ? Энэ арай талхын гэр биш байлгүй дээ. Рүүч ах нь ирлээ. Сайн байсан биз дээ. Өнөөдөр ч гэсэн хөвгөлтэй байсан уу? Юу вэ? Жон байж тээ. Ах нь өнөөдөр ч гэсэн үсний газарт баахан л загнууллаа. Жон та ярьж байдаг. Амьдрал нь дэндүү хүнд болгоор солиорчихсан юм болов? Дандаа загнуулж дорд үзэгдээд надад үсчин болох авьяас байхгүй юм шиг байна. Бүгд л надаар үсээ засуулахгүй гэх юм. Багетах надаас болоод шаналж байна. Буурцагтай бов захирч гисэн одоо залхсан байх уу? Үсчин болохоо болиод нутаг руугаа бууцъя да. Юу? Үсчин болохоо болно?
Бүсний минь яаж хана энэ вэ? Яхаар ийм хачин газар байдаг байна. Чипсэнд ус засах авьяас огт байхгүй. Рүүчи чамаас ч гэсэн салида сайн сонирхол. Чи юун тэнийг юм яриад байгаа бэ? Та чинь өдөр ирсэн үйлчлүүлэгч үү? Чамайг арчаагүй гэдгийг мэдэж байсан ч арай ийм гэж бодсонгүй. Дандаа алдаа гаргаж хэрэг тариад ёстой нэг хачин арчаагүй юм. Би ч гэсэн мэднэ. Тэгээд л ус засгаа болохоос. Гэхдээ хамгийн арчаагүй зан чинь амархан бууж өгөх гэж байгаа байдал чинь. Юу? Алдаа гаргаж хэрэг тарьж болно. Гэхдээ бууж өгч болохгүй. Энд тийм бол хамгийн шилдэг ус чинь болж чадах уу? Хамгийн шилдэг ус чи? Тэний зан ааш чинь авах юмгүй. Дээр нь царай муутай. Тэгээд ус чинь галзархаа. Галзархаа гэсэн үү? Гэхдээ л ус засах чадвар чинь маш сайн. Би баталчихъя. Чи хожим хамгийн шилдэг ус чинь болоод наадтай өрсөлдөх болно. Юу яриад байгааг чинь ойлгодгүй. Чиний авьяасыг би сэргээгээд өгье. Маргааш өдөр нэг цагт ус чинь дээр уулзъя. Зя болчихлоо. Дараагийн үйлчлүүлэгч суугаарай. Самаас хол. За ирхмээ, үсийг чинь яаж янзлах вэ? Хэн чамаар засуулна гэсэн юм бэ? Би тэр талхаар засуулмаар байна. Талхаар уу? Ирхмээ, энэ залуу ажилд ороод удаагүй байгаа болохоор одоохондоо үс засахдаа. Чи дутаа. Ой, талх. Чи хурдан ирээд миний үсийг янзлаадах, өөрийнхөө чадварыг харуулаадах. Ойлголоо. Болчихлоо ирэх юм ээ. Ийм юм гэж байх уу? Ийм богино хугацаанд ингэж гоё янзалчихлаа гэж юу? Ой, дажгүй байна. Тэр харалта. Би чамд. Яаж ийм гоё үстэй болгочих вэ? Миний үсийг бас янзлаад өгөөч тийх үү? Би эхлээд ирсэн за. Үгүй би эхлээд засуулна. Эхнээ баярлалаа. Хааш явчих вэ? Яа, цаг хугацаагаар аялах чинь амаргүй юм байна. Тэр яахав дэми талхыг л баярлуулчихад ирэх шивдэ. Чипс хаана юм хачин ус асалтай болчих вэ? Ингэж бахаар манайх руу ороод ирээ. Гоц авьяастай ус чин талхаар засуулал та. Юу гэнэ? Мангар талхаа. Чамайг өдий зэрэгт хүргэсэн хүн хэн гэдгийг мэдэхгүй юу? Юу гэсэн үг? Тэр бол би юу ч хэлэх вдэ. Юу вэ?